Bano. Yeah. San bano, at stay tere. За сайн байна уу? Юуны өмнө танд нарт хоолоор дэлхийд ээр хүний биеийг олж мэдлснэ. Баярт мөч төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За тэгэхээр энэ цаг мөчид би яг одоо таньцай FM радиогоос холбогдож байна. Радио төлгөнөөр дамжуулаад танд хайгалж илгээсэн утастай айдууны мэдчилгээ энэ цагт ирсэн байна. Тэгэхээр та утсаа барьж байгаа энэхүү мэдчилгээг дуустал нь хүлээн авсансараа. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгийн сайртай Аззаядаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Чамаагаа уурлуулж гомдоосонд ос чин сэтгэлээсээ уучлах гуйж байна гэд Буянжаргалын зүгээс энэ мэдчилгээг өрчин зориулж байна. Тий. Төрсөн өдрийн баяр дээр нь баяр бас нэмээ. Үзэгслэн гоогороо өргөж чимглэж өргөлж юм өнхөд салуу цоглог яваарай. Амьдралыг инээдэр зурж аз жаргалын эзэн байгаарай. Амгийн сайн сайхныг чамд авсан ёо гэж баяр дээр нь баяр нэмээд дижитал эркагийн уран бүтээл чамаагаа сансаар гэсэн дуугаар өөрт чинь мэдчилгээ болгон илгээж байна. Тэгэхээр та утсаа барьж байгаа энэ хүн дууг хүлээн сонсороо. Хоёлаа нэг дуу сонсоод бас эргээд уулзъя. Баярлаа. За хамтдаа дуугаа хүлээн сонсъё. Утсаа битгээ таслаарай. Chao.
доторч нь би ороод чамайг нэг мэдрэхийг хүсэж байна. Дотгошо зэлгсэн гүнгийг чинь ухаарч хуваалцахыг хүснэ. Чамайга уурлуулсандаа чин сэтгэлээсээ бас уучлалтгүй. Өнөөдөр төрсөн өдрийнх нь баяр дээр баяр нэмья. Чамдаа хайртай шүү. Чи минь намайг уучлаарай. Цонхоор тусах сарны цуян, цоглох зүрхэнд чамайг нь л бодогдуулах юм. Газарт буух хурын чимээн, ганцхан чин инээмсэглийг л надад санагдуулах юм. Аззаядаа тэрс өдрийн баярын мэндийг хүргье гэж Буянжаргалын зүгээс зориулсан мэдчилгээг бид бүхэн дамжуулсан бол эргээд бас мэдчилгээний эзэнтэй холболт хийх гэсэн боловч мэдчилгээний эзэн маань мэдчилгээгээ сонсож байгаад бас дундаас нь уцаа тасалчглаа. Тэгээд эргэж залгаад бас уцаа авах боломжгүй байгаад байна. Тийм болохоор ямар тач гисэн Аззаяа маань магадгүй энэ хөө мэдчилгээг хүлээвэн сонсоол бас Буянжаргалыгаа уучлахыг хичээгээр мэдээж нэгэндээ сайхан итгэлцэж байгаарэ. Тэ? Сод бибиндээ хайртай байж бибиндээ итгэлцэж үргэлж одоо хайрын галыг мөнхөд бадрааж асааж байх болтугай гэж хүсээр үү ингээд та хоёр цаан сайхныг хүсээ бибиний ойлгоод уучлаарай гэж чин сэтгэлээсээ бас хүсэж байна. Баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй. Танд баярын мэндийг дахин хүргэе.